Төмийн тоглолт холбоосоо үйдний хөтөлбөрийн хэмжээс дараагийн бичлэг манай өнтөж байгаа. За энэ бичлэгээр Токио болон Чибат байрлалтай ресторанны ажил бөгөөд нийт 4 хүний цөмийн шалгалтаа хамнаа гэсэн байна. Сарын цалин маань 25,000-аас эхлээд 27,000 болох боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 өдөр амартаг. Мөн илүү цаг их магадлалтай. Японы хэлний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан гэрээс бизнес эмч хүртэл төгтөрлөгөө ярьдаг хүмүүс маань хайж байгаа юм байна. Энэ ажлын маань ярьслаг мөн маргааш буюу нэм гарагт байна. Тэгэхээр та бүгд 10 сарын 1-ний нэм гарагийн 12 цагийн ажлын өдрөлтөд орж байна. 12 цагаас ажлын өдрөлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Бичлэгийн үнэнд баярлалаа. Амжилт хүсье.